Эбу, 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 шүдэ унгараа амангагарэ. Эбу. Юу вэ? Өчнөө муухай ойлоод байгаа юм чи. Өчнөө муухай ойлоод байгаа юм. Чи юу хизээ ирсэн юм Чи одоо анхудаа харж байгаа юм чи. Таньж штэ чам. Тэгвэл мэд чинь шүдэ хүч шүү дээ. Юу шүд? Би нөгөө нэг юу чамаас хойш нөгөө нэг эргэлж явах үедээ нөгөө албан тушаал буураад энэ нөмрөгтэй болоод Гой говц говц байхгүй. Будаа албан юу шүдний дагнасан. Чаа. Яа өөрхөн юм юутай декортай. Яа наа чи өмч шүү. Юу өгч шүдэ хүч шүү дээ болохгүй наа. Солиороо тэглээд байгаа. Мянган шүд өгөхгүй. Наа чи бас Чи бидний ингээ шилжээд байл. Гүй нөө шидэг шүдний дагна аян явагдаад на мянган шүд дөрвөлж хин хурдан цоглуулах вэ энэ гэлтэй. Тэгээ шагналт нь юу юм бэ? Энэ нөмөр биш далавчтай болох юм лээ. Бас цолтой юм уу? Ядаж шүдний дахин дундаа гайгүй нэ. Яа. Тийм тэгэн гот би нисдэг болж байгаа байхгүй. Одоо бүр энэ бүүж мүгэд бүр тураад байна. Би чам шүдэ өгөхгүй. Монгол хүн чи өөхөнд ороход нохонтой өгдөг байхгүй юу? Одоо бид давраад байгаа. Чи анх намайг чи шүдний юу эргэлж байхад те учирсан тийм үү? Чамаас бол би шүдний дахин урсан. Одоо би нохоо болох юм аа. Нөө ингээд даваад Дугай чи өөр дандаа юм. Хайж чи даваас ядаргатай. Ой өгчөндөө. Аа чи ингэ. Гуйж штэ за. Өгчөндөө. Яагаад юм чи? Гуйж штэ. Заваарсан чи яхад юм. За чи яагаад шүдэ өгөх юм тэрийг хэлж байгаа. Би чамд өгөхгүй. Энд өгөх гээд байна. Бас арай хөөрхөн тийм эмхтэй шүдний дагнамаг. Өөр юу өгөх юм? Нохонтой өгнө эсвэл эмхтэй шүдний дагнамаг. Аа энэ эмэгтэй шүдний дагнууд чи бүр ямби идэм байгаа чи дандаа бүдүү. Ялангуяа энэ Европ талаараа бүр амар эвгүй шүдний дагнуудтай. Би айгүй гайгүй нөхгүй тий. Бүдүү. Үгүй яараа. Чи энтэй яриад байгаа юм бэ? Ах энэ нэг нөхөр байдаг юм аа. Ээ чамайг надаас өрхөн олж харахгүй шүү дээ. Ягараа чамайг надаас өөр юм хардгүй. На газраа яцээ. Шүд өвдүүтэй. Шүд нүд яах вэ? Охин ойлоод болдгүй. Бүс нь олоогоод. Чих мөхөнд харахгүй байх шиг байна. Хойл эмнэлэг явах уу? Чи яав юм бол наад живхэн мөхийг олж өгöd. Яах вэ? Юм тосмоос түрхсэн юм аа. Хин нэмэр олоо эмнэлэг явъя гэсэн. Охиногоос бэлтгэх за. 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 Хашид өгöd байгаа юм хата. Энэ тэгээд байгаа юм шүү. Хөш. Би наа асуудал дээр чинь тусалж чи өгчөндөө шүдэ өгч шүү. Чи яаж тусалдгийг? Байх та би тэгэл одоо бас би чинь дагн хүн чадсан шүү дээ. Харж байна наа. Энэ ахгүй юу? Оо! Энэ живхүү. Тэгэл юм угаасаа живхэл байгаа юм тийм. За ой наа чинь биш тэ хөвөн зөөлөн гадрахтай заяа. За тэгээ хөдөлгөөн цаад учруулахгүй шингэн тэ хальж усгаар самгаална тэгээ давхар хамгаалалттай тэ шингэний гол нь хурдан шингэн заяа. Элдв үнэргүү заяа. Тэгээ миний брендийн англи технологиор хийгдсэн тийм жив бохгүй юу? Тэгээд таагуур зарагдах уу? Аа? Walmart тэ Walmart супермаркет мэдхүү. Mart Чи бараг миний өөрт орж ирэх нэ. Арги супермаркет а BSB худалдааны төв биш үү? За. Маркет те. Энэ эдийн салбаруудаар бүгднгээр зарж байгаа байхгүй. Хамгийн гол нь ерөөсөө л энэ чинь харшил өгөх хүүхдийн бид хамгийн дээрээс нь нөгөө нэг одоо та нарын хэлдгээр өмсдөг, наадаг тийм хоёр төрөл байгаа. Тийм үү? Энэ салбидаг юм уу те? Тийм наа чи хүүхдэд зориулсан. За тэгээ шүлээ өгөө хөөе. Чи орой ирээд авчихлаа. Чи амар ятараад чи орой би ирдэг байхгүй юу? Би байнга орой ирдэг шүү дээ. Тэнгүү чи эхнэрээ зүгээр удуудахгүй ингээд байнга л оролдоод байгаа юм чи ерөөсөө ятараад. Харсан юм уу? Харлгүй яа. За одоо өгөө. Орой унтчих таваа. За орой би 7 тэрий ажилласан цаг явдаг. Долоо. Гүй 11. 11. Яа чи ямар амар чалгатай юм бэ чи амар ятаргаатай юм. Би тэрнээс чи өмнө хувцас өмсч байж идэм байгаа хэвээр чи одоо. За 11-д яаж дэрэнд ороод тавьчихаа би ам хамрыг жуухаа чиний өмнө хайж чад амар өвх юм аа. Шүүж Шүү дээ. Тийм. Унахаар шууд дэрэнд ороо хийгээд тавьчихсан юу. Болохгүй залгаарай. За бай. Ингээ алга болоод байгаа юм да. За арай явах. Охиноо бэлтчихлээ. Энийг хараа. Юу вэ? Ханаас авсан юм? А дагнаас. Юу дагныг? Ха нэг нөхөр байдаг юм аа нэг дагна гээд. За чи одоо ойлгохгүй яаж яах нь. Дэлгүүр гарсан юм уу? Юу гэж тайлбарламаар байна чи ойлгохгүй. Гэтэ энэ англи технологиор үйлдвэрлэгдсэн юм амар сайн чих гинэ. За. Тэгээ монголчууд ер нь амар хэрэгжилж байгаа гэж юм. Өө за. Тий. Тэгээ хашилж башилдаг үжтэй. Яс хэрэглээд үзэх юм уу тэгвэл? Машин дээр өгөхгүй юу? Өгөхгүй гэсэн. Амар сайн гэсэн. Хуурай муурай гэж янз юм гэсэн. Нац тэгвэл гяс ороод. Яа, би хизээл нэг муу юм өгөөд идэг гэсэн юм. Аа, за одоо 11 хүртэл даана байна.